За манай Хөдөлთა хөгжлийн банк 1990 онд Монгол улсад хоёр шаталтай банкны систем үүсгэн байгуулах тэр анхны суурийг тавьж бий болсон билээ. Тэр цагаас хойш зах зээлийн эдийн засгийн шилжилт, гадаад дотоодын нөхцөл байдлаас хамаарсан эдийн засгийн хямрал маш олон өндөрлүүдийг бид нар даван туулаа зогсохгүй анх үүсгэн байгуулагдсан цагаас хойш ямарваа нэгэн бүтцийн өөрчлөлт хийгдээгүй өнөөдрийг хүртэл яг үүсгэн байгуулсан нэрээрээ үйл ажиллагаагаа тогтвортой, амжилттай сайхан авч явж байгаа ийм цорын ганц банк гэж хэлж болно. 1990-с 2000 он хөгжлийн банкны үүрэг гүйцэтгэгч Монгол улс анх удаа арилжааны банктай боллоо. American Express, Visa, Master Credit картууд болон Thomas Cook, Citicorp, Bank of America-гийн чекүүдийг банкны системд анх удаа төлбөрт хүлээн авлаа. Экспорт импортын баталгаа гаргах үйлчилгээг зах зээлд анхлан үзүүллээ. Валют худалдан авах ханшийг анх удаа чөлөөтэй тогтоож эхэллээ. Олон улсын валютын арилжаанд оролцож эхэлсэн анхны арилжааны банк боллоо. Монголд анх удаа Европын улсуудын мөнгөн дэвсгэрт еврогоор үйлчилж эхэллээ. Анхны пост терминал карт уншигч машиныг зах зээлд нэвтрүүллээ. Монгол улсад анх удаа Swift, MoneyGram үйлчилгээнүүдийг нэвтрүүллээ. Холбооны бүгд найрамдах Герман улсын сэргээн босголтын зээлийн банктай хамтран жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөрийг Монгол улсад анхлан хэрэгжүүллээ. Зах зээлд анх удаа харилцагчдаас бие талд худалдан авч эхэллээ. Монгол улсын арилжааны явган банк Хөдөлთა хөгжлийн банк нь 100% төрийн өмчт хэлбэрээр үүсгэн байгуулагдсан. Энэ ч утгаараа олон улсын хөрөнгө оруулалт, санхүүжилт, бонд гэх зэргээр Монгол улсын хөгжлийн банкны үүргийг гүйцэтгэж ирсэн. 1990-ад оны эхээр зах зээлийн үед үүсгэн байгуулагдсан бүхий л аж ахуйн нэгж компаниуд Хөдөлთა хөгжлийн банкны харилцагч бид хамтдаа өнөөдрийн Монгол улсын эдийн засгийн өсөлт, хөгжлийг хамтдаа бүтээлсэн билээ. Түүнчлэн Монгол улсын гадаад худалдаа, аж үйлдвэржилт, дэд бүтцийн хөгжил, эрчим хүч, уул уурхай, автозам, төмөр зам, цахилгаан станц, боловсруулах үйлдвэр зэрэг бүхий л эдийн засгийг авч явж байгаа томоохон макро эдийн засгийн секторуудад бид үн цэнтэй хувь нэмрээ оруулсаар ирсэн билээ. 2001-ээс 2010 он олон улсад бонд гаргасан анхны банк. Монгол улс анх удаа ATM-тэй болж 24 цагийн банкны үйлчилгээтэй боллоо. Олон улсын Visa International-т гишүүнээр элсэж 4 төрлийн Visa карт гаргалаа. Option, Swap, Forward зэрэг санхүүгийн деривативын үйлчилгээг анхлан нэвтрүүллээ. Гадаадын банкнуудад лоро дансаа нээж үйлчилгээ үзүүлж эхэллээ. Escrow данс, маржин арилжаа, бит бус алтны арилжаа зэрэг үйлчилгээг анхлан нэвтрүүллээ. 24 цагийн турш банктай холбогдох колл центр үйлчилгээг анх удаа нэвтрүүллээ. Гадаадын зах зээлд алт экспортлсон Монголын анхны арилжааны банк боллоо. Азийн хөгжлийн банк болон олон улсын санхүүгийн корпорацийн итгэлийг хүлээн санхүүжилт авсан Монголын анхны банк боллоо. Монгол улсаас анх удаа олон улсын санхүүгийн зах зээлд 75 сая $. Амжилттай борлууллаа. Олон улсын зах зээл дээр дахин 175 сая $. Бонд арилжаалж амжилтаа баттгав. Visa Platinum D зэрэглэлийн кредит картыг зах зээлд нэвтрүүллээ. Дэлхийн хаанаас ч ашиглах интернет банкны үйлчилгээг салбартаа анхлан нэвтрүүллээ. Томоохон харилцагчтай гадны банкнаас хамтын санхүүжилтийн зээл олгодог анхны банк боллоо. Moody's Investor Service байгууллагаар үнэлгээ хийлгэж зэрэглэл тогтоогдсон Монголын анхны банк боллоо. Хөдөлთა хөгжлийн банк нь олон улсад танигдаж хүлээн зөвшөөрөгдсөн банк болохын хувьд 1991 онд чөлөөт валютын их усурыг олон улсын банк санхүүгийн байгууллагад байршуулж харилцагчдаа экспорт, импортын баталгаа гаргах зорилгоор худалдааны санхүүжилтийн бүтээгдэхүүнийг Монгол улсад анхлан нэвтрүүлсэн билээ. Бид энэ үйлчилгээгээр дамжуулан сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд 15 их найд төвөргийн худалдааны санхүүжилтийн бүтээгдэхүүнийг экспорт, импортын баталгааг 300 гаруй корреспондент банкаараа дамжуулан харилцагч нартаа эрсдэлгүй түргэн шуурхай үйлчилгээг үзүүлсээр ирсэн.
Түүнчлэн худалдаа хөгжлийн банк нь худалдааны санхүүжилтийн форумыг зохион байгуулж ирсэн. Энэхүү форумаараа дамжуулан бид олон улсын худалдаа, түүний санхүүжилтийн сүүлийн үеийн чиг хандлага, хөгжлийг хилэлцэж, бүтээгдэхүүн үйлчилгээгээрээ дамжуулан харилцагчдынхаа өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхийн төлөө зорион ажиллаж байна. 2011-ээс 2020 он макро эдийн засгийн тоглогч. Олон улсын зах зээлд дахин 300 сая $ын бонд арилжлаа. Goldman Sachs Group-тэй худалдаа хөгжлийн банкны 478%-тай тэнцэх хувьцааг худалдан авах хөрөнгө оруулалтын гэрээ үзэглэлээ. Монгол улс анх удаа цахим карттай боллоо. Монголд анх удаа гурвалсан валюттай Union Pay картыг нэвтрүүллээ. Олон улсын санхүүгийн зах зээл дээр 82 сая $-ын хамтын санхүүжилтийн зээлийн гэрээг үзэглэсэн анхны банк боллоо. Богино хугацаатай юаний бонд амжилттай арилжиж 700 сая юанийн хөрөнгө оруулалт төвлөрүүллээ. Япон улсын нийслэл Токио хотод салбараа нээж олон улсад төлөөлөгчтэй анхны банк боллоо. Монголд анх удаа Custodian банкны үйлчилгээг бүрэн нэвтрүүллээ. TDB онлайнаар дамжуулан банкны үйлчилгээ, даатгалын үйлчилгээ, хөрөнгийн зах зээлийн үйлчилгээг онлайнаар хүргэсэн анхны банк боллоо. 5 жилийн хугацаатай 500 сая $-ын бонд арилжиж 100% өөрийн их усврээр төлж Монгол улсын нэр хүндийг олон улсын зах зээлд баттгалаа. Монголд PCI DSS 3.2 буюу төлбөрийн картын мэдээллийн аюулгүй байдлын стандартыг бүрэн хангасан анхны банк боллоо. Химэл оюун ухаанд суурилсан хэрэглээний цахим зээлийн үйлчилгээг зах зээлд анх удаа нэвтрүүллээ. Дэлхийн уур амьсгалын ногоон сан Green Climate Fund-ийн итгэмжлэгдсэн байгууллагаар шалгарлаа. 30 жилийн түүхтэй арилжааны ууган банк, 21 жилийн түүхтэй системийн нөлөө бүхий Улаанбаатар хотын банктай нэгдлээ. Худалдаа хөгжлийн банк 2020 онд 30 жилийн ойн дээр олон улсын тэргүүлэх зөвлөгөө үзүүлэгч PwC компани зөвлөх баг банкныхаа нийт хамт олонны оролцоотойгоор шинэ алсын эрхэм зорилго, үнэт зүйлс, бизнес загвараа тодорхойлсон. Бид харьц төвтэй банк болох, олон улсын банк болох, платформ банк болох гэсэн урт хугацааны тэргүүлэх стратеги тодорхойлон технологийн хөрөнгө оруулалтыг сүүлийн жилүүдэд эрчимтэй хийн ажиллаж байна. Иргэдийн зах зээлд хүчтэй тэлэлт хийх стратеги шийдвэр гарснаас хойш банк тасралтгүй шинийг санаачилж, шинэ бүтээгдэхүүн үйлчлэгийг нэвтрүүлж, зах зээлд өөрсдийн шинэ өнгө төрхийг тодорхойлж байна. Бид дэлхийн алдарт зураач Romero Brittoтай хамтран Монгол улсын банкны салбарт шинэ дүр төрх бүхий Britto брендийг албан ёсны эрхтэйгээр зах зээлд байршуулсан. Бид Britto брендэд зориулсан олон креатив ажлыг банкны салбарт анхлан санаачилж, кэшбэк хөтөлбөрийг тренд болгож чадлаа. Үр дүнд нь бид Visa картын зах зээл эзлэх хувиа нэг дахин нэмэгдүүлж, идэвхтэй харьцлагын тоог 30 гаруй хувиар нэмсэн том амжилттай ажиллалаа. Happy Day, Happy Family. За худалдаа хөгжлийн банк нь Монгол улсын ууган арилжааны банк, тэргүүлэгч байгууллагын банк, мөн олон улсын санхүүгийн зах зээлийг Монгол улстай холбох гүр болох чухал үүрэг хариуцлага ухамсарлан байгаль орчин нийгэм засаглалын удирдлагаар тэргүүлэн ажиллаж байна. Бид уур амьсгалын өөрчлөлт төсвөртэй байх, байгаль орчны дороотлыг бууруулах болон нийгмийн тэгш бус байдлаас үүдэлтэй сорилтуудыг шийдвэрлэхэд чухал хувь нэмэр оруулах зайлшгүй шаардлагатай гэж үздэг. Үүнийхээ өрөөнд бид ногоон зээлийн бүтээгдэхүүнүүдийг гарган эрчим хүчний хэмнэлтэд сэргээгдэх эрчим хүч ногоон дэд зэрэг төслүүдийг санхүүжүүлэн ногоон шилжилтийг дэмжин ажиллаж байна. Мөн худалдаа хөгжлийн банк нь нүүбийн доктортой хөгжлийн 17 зорилтод нэгдсэн бөгөөд урт хугацаанд ногоон банк болох зорилгынхаа хүрээнд 2030 он гэхэд доктортой санхүүжилтийг $2 тэрбум хүртэл болгон нэмэгдүүлэхээр зорион ажиллаж байгаамаа. Үүнийхээ хүрээнд бид Монгол улсаас анх удаа олон улсын мэрэгжлийн хөрөнгө оруулагч зориулсан нийгмийн болон ногоон бондыг олон улсын зах зээл дээр гаргаж дэлхийн топ 10-т багтдаг хөрөнгө оруулалтын сангаас хөрөнгө оруулалт татсан Монголын анхны хувийн хвшлийн компани болоод байгаа юм. Эзэн хаа мэд нөлөө
цаг үеийн тэргүү мэтүнгийг танд зориулав. Visa Infinite Credit Card худалдаа хөгжлийн банк. 35 жилийн тэгшойн дөрөө бид дэлхийн Visa брендийн хамгийн дээд зэрэглэлийн карт болох Infinite Credit Card-ыг нэвтрүүлж байна. Дэлхийн 8 тэрбум хүн дотроос дэлхийн эдийн засаг, улс төр, бизнест нөлөө бүхий 5 сая хүн л энэхүү картыг ашиглах эрхтэй байдаг. Түүнчлэн дэлхийн төлбөр тооцооны хамгийн найдвартай, аюулгүй, хурдан шийдэл болох Apple Pay, Google Pay үйлчилгээнүүдийг эх орондоо жил дараалан нэвтрүүллээ. Залуу сегменттэй зориулсан Happy Pay захин битвчээч бас нэвтрүүлж амжлаа. Харилцагчид маань Apple Pay, Google Pay, Happy Pay гэд олон сонголтоос өөрийн хүсэлтээр сонгож, ердөө 2 секундын дотор гадаад болон дотооддоо төлбөр тооцоогоо хийх боломжтой болсон. За Монгол Улсын төлбөр тооцооны систем шинээр Apple Pay үйлчилгээ нэгдлээ. За худалдаа хөгжлийн банк дэлхийн шилдэг төлбөр тооцооны үйлчилгээ болох Apple Pay үйлчилгээг энэхүү Монгол Улсад аль бие усаар нэвтрүүлж байна. Худалдаа хөгжлийн банк дэлхийн томоохон төлбөрийн системүүдийн нэг болох Google Pay үйлчилгээг өнөөдөр аль бие усаар нэвтрүүллээ. Монгол улс нь мөн ФАТФ-ийн хасаарлж жагсаалтанд орсон бөгөөд бид олон улсын гүйлгээг хийхэд хүндрэлтэй цаг үед харилцагчдынхаа гүйлгээг тасралтгүй саадгүй амжилттай гүйцэтгэж байсан. 2024 онд анх удаа бид Америк нэгдсэн улсын томоохон банк санхүүгийн байгууллага болох Bank of New York Mellon-тэй хамтын ажиллагааг эхлүүлэн эх орноо дэлхийн ам долларын төлбөр тооцооны системд эргэн холбосон түүхтэй юм а. Монголчууд анхны хувийн хиймэл дагуулаас сансарт хөөргөхөд бид Монгол улсыг дэлхийн төлбөр тооцооны системд дахин холбов. Сүүлийн 5 жилийн хугацаанд иргэдийн санхүүгийн боловсролыг дэмжих, хоримтлалтай иргэдийг бий болгох зорилготой хоримтлалтай Монгол хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байна. Хөтөлбөрт давхцсан доогоор 800 мянган иргэд харилцагчид маань хамрагдаж хоримтлалаа дадал болгож байна. Бид харилцагчдаа хоримтлуулсныхаа төлөө мөнгөн хадгаламжаар сар бүр тасралтгүй урамшуулж гадаад улсаар ялуулж 7 харилцагчдаа гал голтонд тулах байрыг нь бэлгэллээ. Аз жаргалаар бид дүүрэн энэмсэглээд амьдрал бидэн дутах бочлаар дүүрэн Баяр хүргэе. Та Худалдаа хөгжлийн банкны хоримтлалтай Монгол аяны супер урамшуул болох байрны эзэн боллоо. Бид мөн Монгол улсаас анх удаа банк санхүүгийн байгууллага Америк нэгдсэн улсын засгийн газрын агентлаг болох олон улсын хөгжлийн санхүүжилтийн корпорациас урт хугацааны санхүүжилтийн гэрээ байгуулсан. Мөн нэмээд Европын холбооны 7 улсын засгийн газрын хамтран байгуулсан Гарантко байгууллагын баталгаатай Солонгос улсын хөгжлийн банкны урт хугацаатай санхүүжилтийг татан төлрүүлэх гэрээг амжилттай хийгээд байна. Энэхүү гэрээнүүдийн маань үр дүнд жижиг дунд бизнес эрхлэгч нарт очих зээлийн хүртээмж нэмэгдэж, нөхцөлийг илүү сайжруулж тогтвортой санхүүжилтийг бид дэмжиж байгаа. Худалдаа хөгжлийн банк нь өнөөдөр Америк нэгдсэн улсын засгийн газрын агентлаг олон улсын хөгжлийн санхүүжилтийн корпорацтай урт хугацааны санхүүжилтийн гэрээ байгууллаа. Худалдаа хөгжлийн банк өнөөдөр Гарантко байгууллагын баталгаагаар бүгд найрамдах Солонгос улсын хөгжлийн банктай урт хугацааны санхүүжилтийн гэрээ үзүүллээ. Ирэх жилүүдэд бид жижиг дунд бизнесийг тууштай дэмжиж, санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, санхүүгийн боловсрол олгоход анхаарч ажилланаа. Тэднийг өөрсдийн нөөцөөр дамжуулан зөвлөн ажиллаж, байгууллагын сегментийн харилцагч болтол нь хамтран ажиллах бодлого баримталж байна. Өөрөөр хэлбэл, Худалдаа хөгжлийн банкнд өсөлтийн маш том орон зай боломж байна. Бид цаашид ч гэсэн жижиг дунд бизнес болон иргэдийн зах зээлээ тэлд хийж 2027 гэхэд 2 сая гаруй харилцагчтай банк болохоо энэхүү түүхэн бичлэгт тэмдэглэн үлдээхийг хүслээ.
жилийн хувьд бол манай олон улсын үнэлгээний байгууллагууд болох Moody's болон S&P байгууллагууд маань худалдаа хөгжлийн банкны зээлжих зэрэглэлийг B1 болон B нэмэх болгон нэмэгдүүлж хэтийн төлөвийг мөн эерэг гэж дүгнээд байна. Банк нь байгаль орчныг хамгаалахаас гадна эмэгтэйчүүдийн нийгмийн эдийн засгт эрх тэгш оролцоог дэмжихийн тулд эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмжих хөтөлбөр, жижиг дунд бизнесүүдийн чадах бэхжүүлэх хөтөлбөр, мөн нэтворк зэрэг арга хэмжээгээр харилцагчдаа дэмжиж ажиллаж байгаа. Тогтвортой хөгжилд хамтдаа. Шинжлэх ухаан бол хүн төрөлхтний хөгжил, дэвшил. Бид 2018 оноос эхэлсэн хязгааргүй мөрөөдөл төслөөрөө дамжуулан нийт 61 сургууль цэцэрлэг, хөгжлийн төвийн 200 мянган гаруй хүүхэд, 10 мянган гаруй багш сургууль хүмүүжүүлэгчдийн боловсролд оюуны хөрөнгө оруулалт хийлээ. 2023 оноос эхлэн Монгол улсад цорын ганц хүүхдэд зориулсан шинжлэх ухааны дүүдүү музей, хүүхэд залуус зориулсан шинжлэх ухааны цорын ганц арга хэмжээ World Space Week зэргийг дэмжин 30 мянган гаруй хүүхдийг шинжлэх ухаанд дурлуулжээ. Мөн Монголд анх удаа олон улсын хамгийн том боловсролын STEAMX 2024 арга хэмжээг дэмжин 21 аймгийн бага ангийн болон байгалийн ухааны багш нарыг чадварчууллаа. Эрүүл мэнд, эрхэм, баян. Бид 2017 онд амгалан амаржих төв болон их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн Нирам мэс заслын дараах эрчим тэмчилгээний тасгийн өргөтгөлийг олон улсын стандартын шаардлагад нийцүүлж тогтчлолттойгоор хийж, ээж бүрэн тоног төхөөрөмжийн хамт хүлээлгэн өгсөн. Үр дүн нь мэс заслын дараах эргэн сэргэлт 10%-аар нэмэгдэж, жил бүр эх орны гэрэлт ирээдүй болсон 20 хүүхдийн алтан амийг аварч байна. 2019 онд дэлхийн нийтээр COVID-19 вирусын хүнд сорилттой тулгархад хөл хорионд байгаа зорилтод бүлгийн 10 мянган хүүхдийг халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх, эрсдэл багтаагаар даван туулахад нь тусламж үзүүлэх эрүүл мэндийн багц бүтээгдэхүүнийг бэлгэллээ. Бид 2025 онд Монгол улсад цорын ганц болох их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн чих хамар хоолойн тасагт нэн шаардлагатай мэс заслын иж бүрэн багаж хэрэгслийг хандваллаа. Үр дүнд нь тус тасгийн эмнэл зүйн хүртээмж нэмэгдэж, олон улсын түвшинд нийцсэн эмчилгээ хагалгаа олноор хийгдэх боломж бүрдлээ. Тус тасг нь жилд дунджаар 27-оос 28 мянган хүүхдэд чих хамар хоолойн үзлэг эмчилгээ 2500 гаруй мэс засал хийдэг байна. Хүүхэд бүрийн тэгш эрх, тэгш боломж. Бид 15 жилийн турш 29-р тусгай дунд сургуулийн хүүхдүүдэд шинэ жилийн бэлэг болон сүлд модоор бэлэг барьдаг сайхан уламжлалыг тогтоосон. Тус хугацаанд давхардсан тоогоор 5500 орчим хүүхдийг баярлуулжээ. Мөн хүүхдүүдийн тусгай хэрэгцээний онцлогт тохируулан шатрын ээж бүрэн клуб байгуулж өглөө. Бид 2024 оноос эхлэн аутизмтай хүүхдэд зориулан Монгол улсад анх удаа аутизм ба бусад онцгой хүүхдүүдийн академид дүр дорж тоглох сургалтын өрөө, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах төвд мэдрэхүйн өрөө, аутизм анд төрийн бус байгууллагын дэргэдэх ануулын аз жаргал цэцэрлэгт сургалтын өрөө зэргийг байгуулж өглөө. Үр дүнд нь аутизмтай 10 мянган гаруй хүүхдийн сурч хөгжих нийгмийн харилцаанд оролцох нөхцөлийг дэмжлээ. Спорт бол эв нэгдэл, эрх чөлөө. Банк үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн сагсан бөмбөг, хөл бөмбөг, марш тактик зэрэг багийн спортыг Монголдо хөгжүүлэхэд тасралтгүй хөрөнгө оруулалт хийж, дэмжлэг үзүүлж ирсэн. 2019 онд Монголд анх удаа FIFA-гийн стандартаар баригдах хөл бөмбөгийн стадионы барилгын ажилд 1 тэрбум төгрөгийн санхүүжилт. 2023 онд багийн спортын болон ганцаарчилсан спортын бүх төрлийн зал, e-спортын танхим гэд бүгдийг багтаасан спорт комплексийн барилгын ажилд 2.2 тэрбум төгрөгийн санхүүжилт. 2025 онд үндэсний дээд лигийн баг болох SGF сагсан бөмбөгийн баг, SG Hawks гар бөмбөгийн багуудад 800 сая төгрөгийн ивент тэтгэлгийн санхүүжилт. Мөн жил бүр зохион байгуулагддаг Улаанбаатар марафон гүйлтийн тэмцээнийг 5 жил тасралтгүй дэмжиж, банкны дэмжлэгтэйгээр 1500 гаруй тамирчин уралдаанд оролцох эрхээ авсан юм. Дээрээс нь нэмээд олон нийтийн үйл ажиллагаа болон хүмүүнлэгийн санаачлагуудаараа дамжуулан бид хүүхэд залуучуудын боловсрол болон чөлөө цагаа зөв өнгөрүүлэх, шинжлэх ухаан, спорт, урлагийн үйл ажиллагаануудыг дэмжиж ажиллаж байна.
Тэгэхээр бид өнгөрсөн хугацаанд Монгол улсынхаа томоохон аж ахуй нэгж компаниудын хэрэгцээ шаардлагыг хангаад зогсохгүй Монгол улстай хэрэгтэй томоохон төсөл хөтөлбөрүүд санхүүжүүлэх, за олон улсын зах зээл дээр Монгол улсынхаа нэр хүндийг өсгөх, одоо хөрөнгө санхүү босгох, одоо Монгол улсын эдийн засаг банк санхүүгийн системтэй холбоотой бүхий л одоо үйл ажиллагаанд дандаа манлайлан оролцож ирсэн. За маш олон өнөөдрийн банкны системд өнөө цагт одоо хэрэглэгдэж байгаа маш олон бүтээгдэхүүн үйлчилгээ, олон улсын стандарт, хууль эрх зүй одоо юу вэ тийм энэ бүх зүйлийн бол анхдагч нь манай банк дандаа байдгаараа бол бид нар бахархаж явдаг. Олон нийтэд хувьцаагаа анх удаа анхдах зах зээл дээр санал болгосноор бас нэгэн ийм түүхийн шинэ хуудас нэгдэж байгаад туйлын их баяртай байна. Ийхүү Монгол Улсын арилжааны ууган банк худалдаа хөгжлийн банкны түүхийг бүтээлцэж, үргэлжлүүлж байгаа хамт олон нийт ажилтнууд, удирдлагуудаа 35 жилийн баярын мэндийг төвшүүлье. За доктортой хөгжлийг цогцлох үйлсийг маань бид хамтын ажиллагаа нэгдмэл хүсэл зорилгогүйгээр бол бэлэгдэшгүй гэж боддог. Бидний хүсэл зорилгыг дэмжин ажилладаг. Зорилго нэгт удирдлагууд хамт олондоо гүний талархал илэрхийлье. Бид доктортой хөгжлийг хамтдаа бүтээж чадна гэж итгэж байна. Монгол улсад арилжааны банктай болсон 35 жилийн түүхэнд өөрсдийн үнэтэй хувь нэмрээ оруулсан үе үеийн удирдлагууд, ажилтнууд, банкируудаа талархал илэрхийлж баярын мэнд дэвшүүлье. Та бүхэн Монгол улсын эдийн засгийн төл болсон чухал салбарыг замчилсан тод мөр юм шүү. Тийм ч учраас өнөөдрийн бидний амжилтанд хүрэхэд одоо нөлөөлсөн анх банкын маань үүсгэн байгуулсан цагаас хойш одоо банкыг удирдах гэсэн нийт одоо удирдлагууд, манай банкны хамт олон ахмадууд бүгдээрэнд нь бол та бүхэндээ баярын мэнд дэвшүүлж гүн талархал илэрхийлэхийг хүсэж байна. За мөн одоо манай банкны маань цаашдын ирээдүй болсон сайхан залуучууд маань бүгд ирж хүчтэй, эр зоригтой банкныхаа соёлтой ингээд шингэсэн энэ сайхан банкныхаа ирээдүйг бүтээх залуучууд та бүхэдтэй хамгийн гол нь сайн сайхныг хүсэж цаашдынх нь амьдрал ажилд нь энэ ороогийн хамгийн сайн сайхан бүхэн амжилт бүхнийг одоо дээдийг хүсээрэй хүсэж байна. Хөгжил дэвшилт хамтдаа худалдаа хөгжлийн банк